За энэ өдрийн мэнд хүргэе. Ер нь яг энэ хуулийг бол дэмжихгүй байгаа. А өнөөдрийн энэ хууль яагаад дэмжихгүй байна вэ гэж? Зөвхөн одоо мөнгө санхүүгийн байгууллагын нэгэн хэсгийн асуудлыг барьж орж ирсэн. За мэдээж одоо банк хус санхүүгийн байгууллага, хадгалалтын зээлийн хоршоо, за ломбард, барьцаалын зээлдүүлэгч нар, за мөн одоо сүүлийн үед бас Монгол улсад нэлээд дэлгэрч байгаа одоо энэ зээлийн аппликейшнуд хүртэл энд одоо ингээм хамрагдах ёстой л да. Тэгээд зөвхөн өнөөдөр яг одоо бодит байдал дээр яг үйл ажиллагаа явуулж байгаа барьцаалын зээлдүүлэгч нарын асуудлыг оруулж ирж байгаад нь дэмжихгүй байна. Ер нь яг барьцаалын зээлдүүлэгч нарын хүн 4-5% мөн үү гэдэг асуудал бас гарч ирнэ. Тэгэхээр энэ дээр банк хус санхүүгийн байгууллагууд дотор ч гэсэн 4-5 сарын одоо 4-5% хүүтэй ийм банк хус санхүүгийн байгууллагууд байгаа. Тэгээд тэднийг бас оруулж ирмээр байна. Хамттан. За мөн одоо энэ зээлийн аппликейшнуудын хөвөл бүр тэрнээс илүү байгаа. Энэ асуудлыг бас хамттан оруулж ирмээр байна. Ингэж нэгдсэн байдлаар зохион байгуулахгүй л одоо худалдааны байгууллагуудын хувьд бол зөвлөлөн хэлэх юм бол барьцаалын зээлдүүлэх ломбард гэдэг бол түүц гэсэн үг. Санхүүгийн түүц. Тэгэхээр шууд утгаараа түүцнийхээ амыг барих ийм одоо бодлого явуулж байна. Энэ дээр одоо боломгүй ма. Яг тэгэхээр чөлөө зах зээлийн энэ нийгэмд бид нар энэ жамаар нь эдийн засгийн жамаар нь үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Тэрнээс өнөөдөр ийм захиргааны аргаар энэ үйл ажиллагаа явуулах нь тухайн байгууллагыг хаасантай яг адилхан. За. Боломтгүй гэж Хөрлөбаатарын боломтгүй. Хариулт. Хөрлөбаатарын боломтгүй гэж. За, Ганнибал гишүүний асуултанд хариулъя. За, өнөөдөр манай бидээш банк, за тэгэд банк бас санхүүгийн байгууллагууд бол зах зээлийн хамгийн томыг эзэлж байгаа нь үнэ. За, энэ дээр бол зохицуулагч байгууллагууд бас байгаа газруудаа. Улаан цаан шулсан өнөөдөр гэрээ байгуулж гинэ үгүй юу? Энэ нөхцөл байдал, энэ ковидын хуулийн дээр та бас мэдж байгаа. Одоо банк руу, Монгол банк руу одоо санхүү зохицуулах хороор тодорхой үүрэг чиглэл өгсөн. Улсын хурлын гишүүний хувьд Ганнибал гишүүн өөрөө ч гэсэндээ банк хус санхүүгийн байгууллагын зээлийн хүүг буруулах төр хууль санаачлах бүрэн эрх бол байгаа. Бид зүгээр өнөөдөр юу гэж хараад байгаа гэхээр ялангуяа яг өнөөдөр ломбардууд бид нар улсын хэмжээнд тоогооч гаргаж чадахгүй байх. Хэрэг хэмжээний мөнгө хэрэгэлтэй байгаагийн ч мэдэхгүй байна. Гэтэс шудраг өрстөө хэрэгшлийн төлөө газраас сая 20 оны 9-р сард шалгалт явуулсан 14 хоног. За тэгэхэд энд бол үнэхээр 60 гаруй хувь нь нөгөө дүүргийн дүүргээсээ зөвшөөрөлт, 30 гаруй хувь нь зөвшөөрөлгүй. За тэгээ иргэний хуулийн олон зүйл залтуудыг дандаа одоо зөрчсөн ийм гэрээдэйг бол маш их байгуулсан. Өөрөөр хэлбэл баг ковидын ийм хатуу нөхцөл байдал үүсээгүй байхад иргэдийн өнөөдөр их ашиг хөндөгдөөд байгаа учраас бид нүнийг тодорхой хэмжээгээр зохицуулалт хийхгүй бол хатуу хөл орцон гэрээсэн ч гаргаж чадахгүй, бизнесээ ч хэрхэлж чадахгүй ийм нөхцөл байдалд өнөөдөр зах зээлийн жамаар нь хайж бас болохгүй байгаа маа. Ганнибал гишүүн. Зах зээлийн механизм өнөөдөр ажиллахгүй болчиход байгаа хгүй. Өнөөдөр энэ нүнийг би бас гадаадын улс орнуудын жишээг нэлээд сайн судалсан. Англи, Америкт хүртэл өнөөдөр ингээд яг адилхан одоо Монголтой адилхан ломбардууд үйл ажиллагаа явуулдаг. За машин зарж байгаа газруудад машины оо машина барьцаалтан зээл олгодог. За өдрийн хурд оо payday loan гэдэг өдрийн зээл хүртэл бас байдаг. Энэ бүгдүүд дээр бас бүгдэрэн дээр нь яг ингээд царцаах, хязгаарлах, барьцаа хөрөнгөний зарахгүй байх ийм их хуулийн зохицуултуудыг бас яг оруулж өгсөн юм байна лээ. Таны хэлж байгаа би бол гол санаа бол яг нь бусад одоо санхүүгийн байгууллагууд дээр бол зохицуулт хийх ёстой гэж бод. Энэ ковидын хуулиар бол бид нар зохицуултуудыг хийгээд явахс бүрэн бол. За, Ганнибал гишүүн 1 минут. 85 Ганнибал гишүүн. Альва юмыг хорхоор бас гарах үр дагаврууд гэж байдаг. Энэ асуудлуудын судалгаа бас жоохон дутуу юм уу та гэж харагдаад байгаа. Ер нь одоо банк санхүүгийн байгууллагууд дээр гарч байгаа иргэний маргаан дээр нийт маргааны 60% нь одоо энэ ломбардны асуудал эзэлдэг гэдэг юм судалгааг өчтөр ярьж байсан. Магадгүй энэ одоо энэ хязгаарлалт тавьснаар бол энэ хувь нэмэгдэх магадaltaй болно.
энэ өөрөө одоо зарчим. А цаашлаад энэ өөрөө энэ асуудал ламбордыг хааснараа тэр нөгөө өдрийн зээл, тэр луурын тийм гемт хэргүүдийн байдал одоо өсөх нь бол тодорхой болно. Тэгэхээр энэ дээр бас ингээд гарах үр дагавруудын тооцоолол сул байгааг бас анхаарч үзэх хэрэгтэй. Энэ асуудлууд тэр бас ер нь одоо судалгааны энэ асуудалч нь дутуу байна л гэдэг дээр л бас хэлмээр байна. Ламбордууд дотор олон янз шүү дээ. Маш одоо сүлжээ ламбард байгаа, дөнгөж нэг 20 30 сая төгрөг эргэлдүүлдэг ламбард байгаа. Зарим үр 5 саяын ламбард ч байгаа. Тэгэхэд эднэрийн хооронд нь ялах хэрэг. Сонлын юм да. Жамын урлагийн зөвхөн шүү. Тодруулах хариулъя. Энэ талаар судалгаа хийсэн биз. За, ер нь бол мэдээж энэ авч байгаа арга хэмжээ бол ич бүрэн одоо бүгдийн сайхан одоо харгалзаад ингээ хийчих чинь гэж хэлэхэд хэцүү. Угаасаа таны шулуухай хэлэх юм бол өнөөдөр манай ламбардын үйлдвэрлэж байгаа талаар манай төрд үсэн гол мэдээлэл судалгаа хаалгаа. Сүүлийн явж байгаа нь бол Монгол банк санхүүгийн зохицуулгаараа хууль тодорхой зэргийн яам нэг шалгалт хийсэн байж байгаа. За шудраг өсөлтөө хэрэгцээр бас одоо ийм шалгалт хяналтууд хийсэн байдаг. Тэгээ ламбардуудын бүртгэлийн үйл ажиллагаа ч гэсэн тодорхой байгаа шүү дээ. Амиг дүрэг дээр нэг батламж өгөөд бүртгэсэн гэдэг улсын бүртгэл дээр очтдаг. За манай булган төв гишүүн өчгөөр хэлсэн. 25% нь бол татвар төлдөг гэж гарсан байлиг. Гэхдээ олон үйл ажиллагаа зэрэгцүүлж хийдэг учраас яг эндээс татвар төлсөн үү гэж. Тэгээ энд мөнгө бол өөрө бүртгэлгүй асар хэрэгтэй байгаа. Нэгдүгürt. Төр энийг энэ одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа улсуудынхаа тусгай зөвшөөрөл олгодог байх хэвээр. Тусгай зөвшөөрөл гэдэг нь төрийн зохицуулалт хэрэгсэн шүү дээ. Нэгэнт энд бүрт За одоо эрхэм гүшүүн цэрэмплийн даваа сурсан.